Сайхан амарсан уу миний охин? Сайн уу? Аа, бөгс. Ингээд амарч. Сайхан амарсан уу? Сайхан сайхан амарсан уу? Өглөөний мэнд. Өө, ирсэн юм уу гэх юм байна. Эхэлчихэж байгаа мó ингээд? Бид дөрөв одоо өглөөний цайндаа гарах гээд. Шөнө бол аягүй аятайхан хонлоо. Дөрвөлээ. Юу дуугараад байгаа? Аа. Нэлээн хугацааны дараа, нэлээн хугацаа өнгөрсний дараа дөрвөлээ хамтдаа унтлаа. Ер нь аягүй аятайхан унтчихлаа эхний өдөр гэхэд. Цаг агаар ямар вэ? Цаг агаар сайхан байна. Одоогийн байдлаар нэг хасах 30. Сэтгэл санаа нь? Аа, сэтгэл санаа бол нэмэх 100. За, гаръя явах. Бид дөрөв одоо өглөөний цайндаа гарах гэж байна. Хөө, энэ аваад бол. Мэдэхгүй, ингээд аймар хавагнаад сэрчиж нүд мүд хавагнадгүйгээр л хавагнаж. За, юу явах вэ? Өглөөний цайндаа орцгооё. Дөн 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 дөн. Өөрийнхөө талд нь хараад ингээд байдгийг. Мама мама. За, 5 жилийн дараа уучлаач. Би хайртай на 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 ахдаа эгчтэй. Дүүдээ хайртай на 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 хайртай би. За, миний охин дуулаарай. Би юу гэв? Мамо. Өвөөдөө би хайртай на на на. Ээдээ би хайртай на. Энэ дээр миний охин будаа хайртай. Нэг нэгээр ид, нэг нэгээр ид. Нэг нэгээр ид. Алло. Миний хүндэг идэхгүй таньсан. Дүү дүү. Би одоо ингэх аймар дуртай. Би одоо гоё сэндвич хийнэ. Харж байгаарай. Бид хоёрын бичлэгийг үзэж байгаа зарим хүмүүст ингээл жоохон төвөгтэй харагдах байх л даа, хоёр хүүхэдтэй тэгээ жирэмсэн байж иж ингээд явж байдаг. Одоо ингээд эргээд бодоход том охин дээрээ Фукуок руу явхад тэр үедээ аймар хэцүү санагдаад ядарч байсан ч гэсэн одоо бодохоор аймар гоё байдаг байхгүй юу. Тэгээ өнгөрсөн жил ч гэсэн ингээл нялх хүүхдээ чирсэн арлын аялал маялал гээл Таиланд явбал тэр үед би бүр аймар ууртай байсан. Ингээл стресстэй л одоо ингээд бодонгуут ямар азаар тэр үед явж байсан юм бэ гэж боддог. Тэгэхээр жилийн дараа ч гэсэн энэ үеийг санаад жоохон ядрах ч гэсэн хүүхдүүд гоё байсан даа гэж бодох байх гэж бодоод сая гэнэт. Аймар тэгэж бодлоо. Яримаар санагдаад байна. Тийм. Та нарт зүгээр чин сэтгэлийн ярилцлага хиймээр санагдав. Манай нөхөр бол иймэрхүү юманд түүртдэггүй байхгүй юу? Ингээл бичлэгээ хийгээл аялал хажуугаар нь хүүхдүүдээ ингээл би бол яг ингээл сууж л юм хийдэг хүн болохоор иймэрхүү юманд жоохон түүртээд стресстэй байдаг төрлийн. За ажлаа сайн шүү. За нэг тиймэрхүү л байна да. За одоо яг сэндвичээ хутгах гэж байна. Бид нарт ингээд чансан өндөг байгаа. Чансан өндгөө сайхан нухчихна. Дээрээс нөгөө нэг Цезар салатны юу байж байгаа. Тэрийг хийгээ сайхан чансан өндгөө нухчихна. Мам үдэхгүй юм уу? Мам үдэхгүй юм уу? За мам үдчих. Оо. Ингээ болоо. Аймар гоё. Бэбэ. Бэбэ. Нэр нэр Газрууд одоо ингээ буудлуудад ер нь бүх юмнууд нь бэлэн байдаг болохоор ингээ сэндвичээ идчихээр аймар гоё байдаг. Нэмэлтээр та өөр юу хиймээр тэрийг хүссэнээрээ хийгээд идэж болно. Ямар гоё амттай юм. За бид рүү бэлтгэлээ хийчээд хөөрхөн жижигхэн жимтэй. Тэгээ багштайгаа ярьж байгаа бэлтгэлээ хийчээд тэгээ бассейн дээр ирсэн. Тэр уугаар манай охидууд бас бассейн дотор гоё тоглож байгаад тэгээ түрүүн би бас ирж жоохон сэлж байгаад бид дөрөв ер нь Эндшка сайн уу? Энэ хоёрыг ээлжтэй нэг нэгээр нь ус руу аваад орсон чинь орилоод болдгоо. Тэгээ манай хоёрын нус гоожилт одоо ер нь гайгүй болж эхэлж шүү. Шал өөр байна. Агаар салхи тэгээ дулаахан. Гэхдээ энд одоо 28 градустай байгаа гэрнээсээ өмнөх жилүүдээс ер нь жоохон сэрүүхэн мэн гэсэн. Тэгээ нэг жоохон юм намуухан салхитай тийм байна. Бид одоо байж байгаа нэг далайн эрэг орох байхаа. Тэгээ далайн эрэг орж гоё бичлэгээ үргэлжлүүлнэ. Одоо охидуудаа ер нь унтууллаа. Нөө би. Тэгээ гоё явж гоё амттай юм авч ууя. Таны хувьд амттай юм гэж яг юу вэ? Цэвэр жимсний шүс. Энэ тэ хамгийн гоё юм нь ингээд жимс нь бүр цэврээрээ гардаг юм. Нөгөө нэг шүлс шахагч гэж байдаг штэ. Ямар нэгэн тийм сахар орлуулагч эдэр хэрэглэдэг. Тийм байгаа. Ямар нэгэн сахар орлуулагч төрлийн юм хэрэглэдэг. Шууд ингээд цэвэрний. Жимснийхаа цэвэр шүлсээр гардаг. Тэр нь аймар гоё те бэбэ. Тэгээ би өчигдөр хоёр аяга хоёрыг уусан те. Хам боргоцооны жуус уусан. Гэдс нь яаж юм? Шөнө ингээд би гараа тавьсан чинь манай хүүхэд аймар хөөрхөн хөдлөөд байсан. Аавыгаа хүрэхээр л хөдөлт юм өө манай хүү. Манай гурав. Тунтушка. А, тэр биш үү? За, тэгээ манай буудлын эргэн тойрон одоо доороосоо нэг иймэрхүү. Сэрцэн үү миний охин? Хуа на на на. Дүүдэнэ дээр очие. За, манайхан сэрсэн. Одоохон. За, сайхан амарсан уу? Хөөе дүүдүү. Гаръя. За, явж юм идэцгээе. Аймар өлсөж байна. Одоо явж юм идэцгээе. Юу идэх вэ? Өнөөдөр пицца бургер идэх үү? Оо, ёстой гоё яригдчих. Аа. Ус цасанд оръё да, гоё ус мусанд оръё да, бассейн бассейндээс илээ да энэ ч одоо. Аа. За, гаръя. Гараад бичлэгээ үргэлжлүүлье. За, лифт. Юу баасан юм? Хай. Их сонин бүлч шүү өнөртэй тах юм. Хүүхэд бүлч. Цааш зогсоорой. Энэ ч нэг л гайхгүй юм болоо явчлаа шүү бро. Нэг жоохон задах шинжгүй юм болоо явчлаа да. За, яаж байгаарай. Ууртай мó? Өө, энэ далийгаад байна. Би ингээд байгаа ингэж хөө. Өмсөх юм уу? Үгүй би цаг нь миний юу дуугараад байна юу? Мисс Сайгон. Ингэж бичих юм уу? Сайгон гэж үсэг юм болоо мó гэсэн үг юм болоо. Би гэхдээ яаж портрет хийж хийх юм? Портрет Бид түрүүн бассейн дотор тоглож байгаад тэгээ одоо юу руу ийшээгээ нөгөө нэг Венецийн гудамж руугаа явж байна. Тэгээ өнөөдөр Венецийн гудмаар сонин сайхан яг юу вэ? Үзэхээр явцгааж байна. За. Ямар камерын дээр. Teddy Bear музей. За, арай. Тэр цаагуур. За. Амжсангүй. Та ийм шүү. Гөө. Тэр дотор. За, дээшээ гарч үзье. Энэ гэрлэг юм байна те. За, орцгооё. Вау. За, энэ ийм баавгай музей. За, Teddy Jones Adventure гэж ш. Би баавгай. Ба оо тийм баавгай. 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 За, яа. Тэжи Teddy Jones World Map гэнэ. Өө зөв хөөрхий. Нөө Индиана Джонс гэх кино байдаг шүү дээ. Аа, за. Баавгай. Энэ гэхдээ ямар хөөрхөн сэтгэж хийгээв вэ? Вау, mermaid. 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 Аа, mermaid. За, энэ дээр юу гэж байна? Mystery Mermaid. Desire гэж шээ. Аа, тэр араа lava bear. Аа, энэ араа Teddy bear фараон гэнэ. Аа, ёо, энэ араа. Оо, алсаа. The Tinker. Нөгөө нэг юм зураг байдаг штэ. Энэ нөгөө бирд. Яг нөгөө нэг юм шалдан сууж байгаа нэг хүний эрэгтэй хүний юу байдаг штэ. Энэ араа бирд. Ингэнэ. Make a wish гэнэ. Ёо. Fly Teddy. Энэ ямар хөөрхөн сэтгэв вэ нэрнгээсээ? Аа, энэ араа. Тэг буудан буудан. Bear Oscar. Гэж шүү. За, Mystery Lava Bear. Ямар хөөрхөн юм бэ? Оо, тийм биш үү ингэсэн мэн те. Оо, тэр могоог араа. Оо, тэр юу вэ шүү дээ би. Могоо гэсэн чинь нөгөө нэг юу гэдэг нь шүү дээ. Аа, биш ээ. Нөгөө ийм үстэй чи юу лээ? Мартчих. Юу сэтгэсэн бэ? За, явъя. Энэ фараон өдр нь бол алж шүү дээ. За, вау. Энэ нөгөө нэг Америкийн ерөнхийлөгчид байдаг шүү дээ. Юу, баавгай. Баавгай. Баавгай нөө. За. Antique Bears. Аа. Энэ жоохон аймаар юм аа. Тэгээ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч л байгаа юм. Энэ баавгайнууд жоохон аймаар юм аа. Bears юу гэсэн үг юм бэ? Мэдэхгүй. Аа, он онд байсан баавгайнууд гэж юм шиг. Энэ тэдэн оны баавгай, энэ тэдэн оны баавгай гэдэг. За, ийшээ. Ха. Тэдди Джонсын одоо цуглуулсан эд зүйлс. Муудаа. Энэ араа. Юу юм? Хичээлний юм шиг. Яа, моно би. Түд. Энэ өстө хөөрхөн юм байна. Яг орж. ирсэндээ бол нэг харамсахааргүй л юм байна. Аа. Тийм, Тэдди Джонс. Энэ Индиана Джонс гэх кино байдаг шүү дээ. Тэрний Тэдди Джонс. Оо, энэ ямар хөөрхөн юм бэ? За. Юу вэ, Дүдүү? Дүдүү. За юу. Миний охин болол буучих гал. Аа, эдгээр чинь хөөрхөн юм. Лифт. Аа, энэ баавгайнууд усанд шумбалцсан араа. Оо, энэ алт холбоолоод байгаа юм уу? Аа, зугтаагч наа чи Атлантис гэнэ юм бэ? Энэ болохоор Коста Рика. Аа, араас нь ингээд бөмбөг өндөрлөж байгаа юм шүү дээ. За, Моай гэнэ, Моай гэдэг юм жиш юу хинээр Ауга. За, энэ тэр хөдлөх нь хөдөлт юм биш. Ингээ хүн ирэхээр хөдөлт юм биш үү бэ? Оо, за. Йоо, тэрийг харж та. За, энэ хөдлөх нь. Энэ хөдөлж байна. Аа, завь нь хөдөлж штэ. Нас нэг матар бай. Энэ охидууд их сонирхолтой юм да. Оо, энд нэг матар шүү дээ. За, дараагийнх нь. Аа, энэ арай. Энэ яасан хөөрхөн юм бэ? Түд энэ арай. Оо, тий. Миний охидууд л их сонирхолтой байх шиг байна. Хаач юу найздаа? Цуг зэрэгцээд үзээд яваарай. Хоцроод шөө та хоёр. Тэдди Вьетнам гэнэ. За, Вьетнамд хэдийн бол энэ. Halong Bay. Аа, Вьетнам өөрсдийн өөрөө олон байсан. Нэр дөө. Сайн уу өгч. Аа, аялагч нар гэж ш. Аялагч. Sagrada Familia Cathedral. Оо, за. Алаас. За, энэ. Here. Буудал байна да. За, энд тусч байна. За, тэрийг харъя. Йоо. За. Аа, па Вьетнамд юу болчихсон бэ? За, нэг иймэрхүү. За, ээж нь ачив. За яа, гоё нөө. Гоё. Энэ гоё газар үзүүлсэнд баярлалаа. Зүгээр тий. Гэхдээ оръё. За, ба. Хүндшка, дүүдөө. За яа. За яа. За, одоо ингээд шууд зугтах хэрэгтэй байгаа. Тэгэхгүй бол Уг нь энэ хавьд юм бамбаруутай муухан гардаг газар гэдэг юм байл шүү дээ. Юм энэ яасан хөрх яраа. За, бобо. Аль талаар нь буцаад ирж байгаа. Аа, энэ ингээд за. Яг буулгаад юм бэ? За, боо боо боо. Йоо, энэ арашгаа. За. Хүүхдүүдэд өстой хөөрхөн юм байна. Оо, энэ ара хажиж байгаа. Миний охины тавч хийгээ очихгүй дээ. Юу тэр явж явж байна. Идсэн. Хүй нэс нэс хүй. Аа. Нөө тий суугаарай. Хавар гарлаа. Би нэг 5 секунд хэмжлэг хийгээд өгөөч. За. Нэг reel оруулах гэсэн. Ямар reel? Баавгайтай юм уу зэмээ. За. Зэмээ. Хаана яаж хийх юм? Зүгээр л юм. Эндээс ингээд үү? Болсон шүү дээ. Тийм. Тэгээд чинь энийг бариад зураг авах гэж. Видео үстэй. Тийм, 5 секунд. За, явлаа. За. Хар даа. Болж гэнэ үгүй юу? Хөөрхий өөрөө нэг баавгай шиг юм. Жирэмсэн баавгай. Дотор нь миний эрэгтэй баавгай байгаа. Тэ? Йоо, гоё. Дөрвүүлээ зураг авахгүй л идэх үү? Бир мэ. Дахиад уу. Оо. Дахиад уу гэж жинхэнэ бир мэ идсэн аа зүгээр. А? За мэ. Ямар бичлэг хийх юм аа? А. Пүрмейд бир мэйд тэгээ. Баярлалаа. Гоё газар. Сэтгэл санаа гоё. За. Ийм гоё баавгай харсан юм чи өнөөдөр бусдад дээр. 0 хүртэл юм. Баавгайтай хүмүүсээ ямар санагдсан? Ийшээ ийшээ харж ийшээ. Аймар хөөрхөн. За. Тэгээ одоо нөгөө баавгайтай уух юм аваад болж. За. Энэ юм уу? Найз Монголд очиж байгаа намайг гоё даагаарай. Тэнд юм уу? Нэг ээжтэйгээ бай. Сууж. Гал гал. За. Нэг эргүүлдэ бэ. Нөгөө тийш эргүүл. А зүгээр тэгж эргүүлээ. За за. За. Mermaid. За за явъя. Бал биш. Юу юм? Юу юм? Хөх юм харуулах уу? За. Пиу. Энэ нь хэд гэж байгаа юм бэ? За явцгаая. Энийгээч. Аа гэж яхаар энэ хөөрхөн шүү. Харъя. Аа, cute. Ямар хөөрхий. Удаа. Ямар вэ? Гоё. Дээр юм баавгай музей байд юм байна. Үзсэн. Энэ хоёр орилоод орчлоо бид. Аймар хөөрхөн. Энэ хоёр орилоод харин орчлоо. Ажиллаж байгаа 9 хүртэл гинэ. Танд орж байгаа бид эдэндээ байж. Хүний 400 мянга болцсон нийлээд. Ямар юм бэ мэдэхгүй бүүж гэсэн. Амтаа холбоо. Юм идээд Та ер нь мэдсэн. Мэдээгүй. Буудалдаа юм идсэн шүү дээ. Тэг буудалдаа юм гарч ирээд юм мэдээгүй. Яа манай хүний нар нь гарч. Баярлалаа. Бэж да бэж да бэж да бэж дахиад илэрээ. Ямар нэг Баярлалаа. Үгүй тэгэхдээ аймар гоё. Алиг. За за за. За. Уух юм уу? Баг дундаа юу? Нонда. Манда. Мунда. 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 Унда. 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 Бавга. Бавга. Бамброш. Бавга. Бав. Хэн Дүдү үгэнд орохгүй нэг. Аа. Хөл нуцхан байж тээ хайраа. Хөл бичлээд үзэхэд гайгүй ч юм уу. Нэг суухгүй шүү. Дүдү. Хөөй. Үй. Амсчих. Амсчих. Баба юу? Баста. За бид дөрөв Teddy Bear музейгээ үзчихэд тэгээ одоо ийшээгээ ийм Вьетнамын өөрсдийнх нь ийм нөгөө нэг сүм биш юу гэх юм бэ? Очиж байгаа тайлбар. Тийм, очиж байгаад яг юу гэдгийг нь тайлбарлая. Юутаж очиод яг юу гэдгийг нь бас хамтдаа харъя. Одоо яг гоё гэрэл гээгээд айгу гоё байгаа юм шиг байна. За тэгээд ер нь бол одоо бид эдийн ард талын нөгөө нэг юу харагдаж байгаа. Юу лээ? Little Venice. Тийм. Венец харагдаж байна. За, тэгээ одоо ямар ч байсан тэр очих газар руу хэдүүлээ явцгаая. Тэнд бас айгүй гоё гоё юмнууд байдаг санагдаад тах юм. За, явъя. Баларсан. За, энэ байна даа. За, гараа. За, энэ байна даа. За, энэ дотор байгаа. 8:15-аас 9-ийн хооронд дотор уух юм байна. За, тэгвэл 8:15-аас 9-ийн хооронд болох. Үгүй, тэгээд 7:15 гээд. Хүний хэдэн төгрөг гэж байна? 300 мянган дон. Ийш орж ирсэн. Тэгээ ийшээ орой. Энэ хүүхэд удахгүй. Би зур уйдсан байгаа шүү дээ. Энэ яг нөө хэдүүлэнгийнх нь энэ селфи хийжсэн юу байгаа сте. Ийшээ өмнө орж ирсэн шүү дээ. Энэ гэхдээ айгүй сонирхолтой. Дандаа ингээ хулс модоор хийцэн. Сүлжсэн. Ингээ дөрөв тийш хэвчээ та. Và giờ đây, từ nơi thế ấy, một Өө. phần phất lên đưa ta trở về với thức âm mộng. А, ингэж зураг авдаг юм биш найзтай. Once upon a time, in the peaceful Vietnamese countryside, where blue smoke drifted over thatched roofs, the sound The of bamboo drums, tree, the lotus, the bronze drum. Those simple, rustic sounding stories of people of homeland, Байна даа. of golden harvest and love woven deep within the soul. Grand World. Guiding us back to the pure. За, яв. Нарай ууртай. Энэ муртай. За, яв. 어머, 거기 동물 하나가. За, энэ болохоор аймар хөөрхөн юм цэцэрлэг хүрээлэн ирнээсээ айгүй гоё гоё юм юутай хөшөөнүүдтэй. Тэ бэ бэ. Тагу. Тагу би ч. Үу, ууртай. Ийм шиг. За, яв. Уйдсан, уйдсан ч уурлаад. Хөл нүцгэн буух гээд. Тэгээ энэ нөгөө нэг өдрийн цагаар юу ажилладаг? Усан оргилуур. Усан оргилуур ажилладаг. Түлээ тэр хараа ваа. Вау. Миний охины таавчгийг орхисон байх юм аа. Онгоц нисэж чинь яг дээр. Юу гээд байгаа юм бэ? Хайраа мэрэ чиг шиг. Опа гэж тэгвэл. Опа гэж. Ага. Энэ бол гоё бүлээх юм байна. Эндээс гоё дроноо нисгэсэн. За, Венец гаднаас нь ингэж харагдана. Яа, тавчикгүй сте айгүй хэцүү байна. Солонгос дэлгүүрт орж ирсэн байна. Яг ийм үед гоймон идчих юм бол тэгдий. Яг тэгээд идэв. Хордлоготой хордлогогүй гэх гоё. Энэ гоё шүү дээ. Хордлоготой хордлогогүй хоёр биш. Хордлого нь дууссан, хордлого нь дуусаагүй хоёр л байна. За. Тэр та аав нь бид хоёр нөгөө нэг Монгол Солонгос руу нисэхэд аймар гоё суудлаар суусан шүү дээ. Монголоос Солонгос руу нисэхэд. Хоёр суудал дээр. За халнэ. Амтудаа. Бичлэг хийж байсан нөгөө нэг Охидоо сайхан хооллох гээд. Охидоо хооллох гээд. Хавлага авъя. Суу хүй. Суу. Суу. Хүй би суулга. Суулга битгий тэгж завар мууцаа суух тэгж би заваахгүй завар маяг. Суу. Суу. Хөө зүгээр цаа энэ аваар тавиа. Би тийм идэхгүй шүү дээ. Суу. Суу. Ямар новшиг болсон чи юм. Яаж байж яргуулж ирсэн. Аймар яргаар хоолоор үзэж яргарнаа. Гэртээ гэрт нь ороо суучихсан юм шиг байж. Би гэхдээ тийм үйлчилгээний газар ажиллаж тийм. Манай гурав өдөр фейлдсэн гинэ. Ямар хоолны газар орсон гинэ? Нэг узбек хоолны газар ороод бүтэн цаг 30 минут хоолоо хүлээж сууж байгаа л тэгэл аймар хоол гараал ирсэн чинь нөгөөх нь гурван ширхэг дахиад гарч ирсэн. Тэгсэрнээс аймар гоё амттай байсан хэрнээсээ аймар новшийн мэдрэмж авсан. Тэгээд орой бид хэдийг дагаж явж хооллож байна. Бид хэд дахиад нөгөө өчигдрийн орж ирсэн солонгос хоолны газар орж ирсэн. Тэгээ нөгөө бүлгүүгийнхэн соусанд будаад хэвтээж байгаа октодтой идүүлж байна. Тэгээ манай гурван охин бол бас айгу мундаг идэж байна. Хоолных нь амт гоё байгааз. Тийм. Эднийхэн гоё яана л гэж хэлсэн шүү дээ. Тийм. Гүү нэр эдний гоё гоё мөн нэг эдний хоол нь гоё. Солонгос хоол идээд Тэр жоохон фейл те. Мм. Манай би тэйсэн дуурайд бас сайхан. Аа. Мм. Миний охин бүжиглээд үзчихсэн. Бүжиглээр миний охин. За бүжиглээрэй миний охин. Бүжиглээрэй. За. За за. Ээж нь харин нэг хэсэг twerk сурсан юм аа. Аа. Ээж нь нэг хэсэг twerk сурсан юм аа. За. Маргааш өглөө бид өглөөнийхөө цайг уучаад тэгээд нөгөө нэг юу руу явна. Wim Wonders гэдэг нөгөө усан парк руу. Тэгээд аквариум үзнэ, усан парк орно. Тэгээд өнөөдөр ер нь бол амарцгаана. Охидуудыгаа унтуулчаад би үеэлийнхээ нөхөртэй цуг казино орно гэж бодож байна. Тэгээ казино дотор угаасаа бичлэг хийж болохгүй. Үгүй нэ тэр гүйцэгийг нараас. Яар миний охин. Баннер гоо. Гүндэлка хүлээгээ яаж байгаа. Абука нука. Thank you. Уучаа найруулж байна. Завчаа найруулж. Шүдээ угаасан цогоор. Угаацсан. Бид гурав сая шүдээ угаагаад тэгээ тэр огоор ээжээ сүүгээ найруулж байна. Сая гэхдээ жоохон халтур нийл угаачихсан юм шиг мэдрэмж төрөөд байгаа. Өчигдөр орой уг нь аюу сайн угаасан. Би нөгөө хоёр охиноо унтуулчаад казино орох гэж байна. Манай эх нар надад зөвшөөрөл өгсөн. Та юм я та яагаад байгаа? Хэн дуртай авах вэ тэр мөнгө өгөх гэж байгаа. Тэр мөнгөөр хүүхдүүдэд зарцуулсан байсан. Би олоод ирнэ шүү дээ. Би нэмж олоод ирнэ шүү дээ. Би. Та ямар Би ер нь тоглоомонд ялангуяа мөрийтэй тоглоомонд ямар ч сүжиг байхгүй. Тэгээ мөрийтэй тоглоомоор орж ирсэн хүн хүнд мөнгө болдог гэж боддоггүй ерөөсөө. Багын л тийм байсан. Би хөзөр ч тоглодоггүй. Гэхдээ тоглож чадна л даа. Гэхдээ нэг тийм аймар сонирхож монирхож. Манай ээж бас яг тийм шүү дээ. Манай ээж бас яг тийм. Хүн хөзөр тоглоод мөнгөгүй болдог гээд манай ээж бас тоглодоггүй шүү дээ. Тэр бол шал өөр ойлголт. За охидуудаа унтууллаа найзуудаа. Тэгээ өнөөдрийнхөө влогийг энэ хүрээд дуусгалаа. Сайхан амарцгаагаарай миний найзуудаа. Бөбө. Маргааш бид маш гоё газраар явах болно. Тэр газартаа очиод тэгээд дараагийн влогоор уулзъя найзуудаа. Лайк дараад гоё коммент үлдээгээд subscribe дарахаа мартаа найзуудаа. Баярлалаа. Юу sub дараарай гэж хэлээч. Эсвэл за би орой ирэхэд бас авчиръя. Олсон мөнгөөр. Баяртай ч минь ирэх. Bye bye. Үгүй. Баяраа. Bye bye. Bye bye. Дүдү bye bye. Дүдү. Дүдү. Дүдү bye bye. Оо за Тэндишка bye bye. Bye bye.